Ремин Токиод холын улсын оюутны хөдөлмөрийн академиас мэдчилж байна. Манай байгууллагын уламжлалт болон хэдэн ажлын танилцуулга бичлэг хэлж байна. Энэ удаагийн бичлэгээр Шизуока аймагт байрлалтай газар танилцуулгын ажил юм байна. Нийтдээ 1-2 хүнийг сонгож шалгуулалт авна гэсэн байгаа. Ажлын цагийн хувьд өглөө 8-аас оройн 17 цагийн хооронд сарын цалин маань 20 мянгаас эхлээд 32 мянга болон өсөх боломжтой бонус олгогддог ийм ажил байна. Боёлын төвшингийн хувьд мөн ямар нэгэн төвшин бол шаардаагүй. Өдөр тутмын харилцан яриагаар та ойлгомжтой байх юм бол ярилцлах боломжтой гэсэн. Ажлын маань ярилцлага 12 сарын 14 буюу дараа 7 өдрийн 5 гарагт байгаа. Тэгэхээр та бүгдээ 5 гарагийн 12 цагийн ажлын өдөрлөгтөө үргэлжлэн 12 цагаас та ажлын өдөрлөгт оролцоод 15 цагаас ажлынхаа ярилцлагыг өгөөд 17 цагаас ярилцлагын хариуг сонсох боломжтой байдаг. За, илүү дэлгэрэнгүй мэдээллийг манай офисээр ирээд авах боломжтой. Мөн миний Facebook хаяг болох Баясаа Маршал гэсэн хаягаар та авч болно. Бичлэгийн мөрөнд баярлалаа. Амжилт хүсье.